Монголын алт корпорацийн захиалгаар Боёд Construction компани 31.3 га талбайд нийт 130 айлын хаус хорооллын төслийг танилцуулж байна. Энэхүү төсөл нь нийт дөрвөн зэрэглэлээс бүрдэнэ. 1. 30-аас дээш насныханд зориулсан нийт 3 га талбайд 120 м квадрат single house, айл бүрт 700 м квадрат эдэлбэр газар, нэг автомашины зогсоол, нийтдээ 34 айлын хаус төсөл. 2. 40-оос дээш насныханд зориулсан 21 га талбайд 381 м квадрат single house, айл бүр 5000 м квадрат газар, хоёр автомашины зогсоолтой нийт 41 айлын хаус төсөл. 3. 50-аас дээш насныханд зориулсан 6 га талбайд 180 м квадрат single house, айл бүр 700 м квадрат газар, нэг автомашины зогсоол, нийт 55 айлын хаус төсөл. 4. 3000 м квадрат үйлчилгээний хэсэг болон спорт комплекс байхаар төлөвлөсөн. Манай давуу талууд: хотоос бүрэн засмал замаар 50 км, утаагүй цэвэр агаарт, жилийн дөрвөн улиралд амьдрах боломжтой. Бие даасан дэд бүтцтэй, ногоон байгууламж, хүүхдийн тоглоомын талбай, сагсны талбай, нэгдсэн харуул хамгаалалт бүхий хотхон юм. Манай төсөлд анхаарлаа хандуулсанд баярлалаа.